Монгол улсын үндсэн хуулинд хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм байгуулна гэж зорж явж байгаа. Тэгээ энэ 30 жилдээ бид юуг алдсан бэ гэхээр хүнээрээ хүн хийжсэн ардын ухаан, уламжлалт, зан заншил, үндэсний өв соёл, өв дээдсийнхэн тэр нарийн нандин хүүхдэд хүн болгодог, хүний иргэн болгодог, зөв хүн болгодог, ёс жутагтай, ёс суртахуунтай иргэн бэлддэг энэ арга ухаанаа бид нар үнэхээр алдсан. Тийм учраас өнөөдөр нэг зүйлийг бид нар олон талаас нь бүр хууль болох хүртэл нь ингээд яриа сууж байна. Энэ бол маш зөв. Яагаад гэвэл бүгдээрээ хүлэн зөвшөөрч байна. Төрийн түшээгээс ахуулаад одоо хаана өдгийг нийгмийн бүхэл салбарт ёс суртахуун гэдэг зүйл алдагдсан. Ёс жутаггүй болсон. А тийм учраас бүр онцгойлоод энэ өнгөрсөн 30 жил энэ улсын их хурлын гишүүдийн бас төрийн албаагчдын нэр хүнд унсан, нийгэм замбраагүй болсон. А тийм учраас одоо ард иргэд юу өсч ийн гэхлээр ерөөсөө энэ нийгмийг ёс суртахуунтай, ёс зүйтэй болгож болох юмсан гэсэн ийм хүсэлтэр байгаа. Тийм учраас энэ хүсэлтэр иргэдээ бид нар зөв хүмүүжүүлэх ёстой юм байна. Иргэдээ бид нар ёс суртахуунтай байх ёстой юм байна гэсэн ийм одоо зорилготой, ийм үзэл баримтлалтай хууль орж ирж байна гэж харж байна. Миний хувьд бол маш их дэмжиж байгаа. А гэхдээ энэ хуулийн нэр нь хүмүүнлэгийн боловсрал байх юм уу? А эсвэл одоо өнөөдөр Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө хүний хөгжлийн цогц бодлогыг боловсруулна гэд мөн одоо Монгол улсын засгийн газрын алсын хараа 2050 дээр бид нар хүнээ хайрлсан, хүнээ дээдлсэн, хүнээ зөв хүмүүжүүлсэн ийм одоо иргэн байна. Яагаад гэвэл Монгол улсын хамгийн үнэт баялаг бол хүн юм а гэсэн одоо ийм алсын хараатай явж байгаа. Тийм учраас энэ хуулийн нэрийг хүмүүнлэгийн боловсрал гэхээсээ боловсролын хууль гэхээсээ илүүтэйгээр яг энэ одоо засгийн газрын баярцагч гишүүний өгнөд. Зандаш тартарга бид нар 4 минут дээр 1 минутаа авч байгаа юу? Энэ үг ерөөсөө багтахгүй байна. Ялангуяа энэ чухал асуудал хилцэж байгаа үед яг 5 минутаа бүрэн аваад үгээ хэлээд ямаар. Тэгэрэл явж байгаа. Захим уралдааны тэгэрэл явж байгаа. За. Тэгэхээр дандаа багаас нь гэж ярьж байгаа. За би нэг зүйлийг бүр хариуцлагатай хэлье. Боловсролын салбарт бол сөөбөөс ахуулаад ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуульд бас энэ хүнлэг байх, зүв байх гэдгийг бол тодорхой хэмжээгээр одоо чадах чинээгээр хичээгээ явж байгаа. Хүүхэд хаана нэвтэрж ийн гэхлээр гэр бүлдээ, мөн нийгэмд. А яагаад гэвэл үг дэдс маань хүүхдэд хаана хүмүүжүүлж исэн бэ гэхлээр гэр бүлийн хүмүүжил гэж асар том одоо хүмүүжил, а мөн нийгмээрээ гудамжинд байгаа хүүхдийн буруутай үйлдэл төр нийтээрээ санаа зовдөг. Нэг хүүхдийг хүн болгохын тулд нийтээрээ санаа тавьдаг байсан ийм бид нар төрийн бодлоготой байсан. Энэ алдагдчихад байгаа маа. За, усан дээрнгийн хамгаалаг шүү. За, баяр сайхан гишүүн бас боловсролын салбарт энэ Монгол улсын боловсролыг тодорхойлж байсан хүн учраас үнэхээр энэ амин чухал асуудал гэдгийг бол зүрх сэтгэлээсээ мэдэрч байгаа юм л да. Тэгээ хүний хөгжил гэдэг ингээ хүний хөгжлийн тухай хууль гэдэг ингээ явчих юм бол энэ чинь бас их том хууль болно. Өнөөдөр улс орны хөгжлийг эдийн засгийн өсөлтөөр нь биш хамгийн том хэмждэг шалгуур бол хүний хөгжлийн индекс л гэж байгаа шүү дээ. Тэгм бол хүний хөгжил гэж юу юм бэ гэдэг ихээр боловсрол, эрүүл мэнд, нийгмийн хамгаалал, ажлын байр гэл ингээл явчихнал том задраа явчихнал та. Тэг илүү одоо ингээд хүмүүнлэг сэтгэл зүрхний боловсрол гэж тодорхойлцсон байлээ л дээ. Дэлхийн улс үндэстэн тэгээд тодорхойлцсон байл. Тийм учраас нөгөө шин дугуй зохиож болохгүй гэдэг шиг ингээд энэ чиглэлээр нь бид нар явсан дээр болов гэж би бодож байгаа. Тэгээ бид нар чинь бол ёс уламжлалыг одоо тээгч нар. За, миний уугийнхан бол нөгөө өвөө эмээгийнхээ үлгэр сонсч өссөн л ийм л хүүхдүүд байгаа шүү дээ. Өнөөдрийн нөгөө хүүхдүүд чинь компьютерийн тоглолтог ийм нэг X generation, Y generation, нэг millennium generation шинэ үеийнхэн шиг ийм биш юм байна. Тэгэхээр магадгүй энэ шинэ үеийнхэнд одоо энэ сэтгэл зүрхний боловсрал чухлаас чухал, ус агаар мэт чухал байгаа учраас бол илүү төрөн болорчлон гисэн гэсэн хэллээ шүү дээ. Илүү нөгөө нэг энэ үндэсний хөтөлбөр маягаараа ингэж явсан нь бас илүү үр дүнд өгөх зөв арга хэлбэр байх болов уу гэсэн ийм гаргалга. Өнөөдөр ингээд энэ нийгмээрээ суугаад тэгээд ингээд хууль тогтоогч нар бүгдээрээ энэ сэтгэл зүрхний боловсролын асуудал, энэ ёс суртахууны асуудал яг ингээд ингээд нийгмийн анхааралд авчирж байгаа, энэ сэдвийг нийгмийн анхааралд авчирж байгаа нь бас хамгийн том дэвшил байна гэж бодож байгаа. Энэ хуулийн хилцүүлэг бол бид нар Монгол улс даяараа
Монгол хүн бүхэн өнөөдөр энэ хилцүүлгийг хийж энэ хилцүүлүүд олсож ижил зөв арга хэлбэр зөв шийдлүүд гарах юм байна. Зарим нь үндснийхээ хөтөлбөрөөр явна. Зарим дээр боловсруулалтынхаа хуулийн агуулгад, сургалтынхаа агуулгад ороод явна. Зарим нь одоо төрийн албаны тухай хуулийнхаа За Батманы бүгэн Батрт нэг шүү. За Баяр Сайхан гишүүнд баярлалаа. Баяр Сайхан гишүүн бол одоо байр сууриа илэрхийлэхдээ бол яг энэ асуудлыг л тавьдаг л да. Тэгэхээр бид нар зүгээр ийм асуудлыг ярьж байгаа улсууд одоо онцгойлсон ёс зүйтэй мундаг улсууд гэж байгаа ойлголт биш шүү дээ. Дөрвөн инкам болон гишүүн хэлсэн. Манипти юм чи одоо усны нүдтэй, зусны зөрөгтэй, махс усны төрсөн манипти өчнөө олон дутагдал байна шүү дээ. Гэхдээ яах вэ зүгээр багийн төрүүн ундрам гишүүний хэлсэн айл хотлороо гэр бүлийнхээ хүрээнд сая баяр сайхан гишүүн хэллээ. Ингээд нэг олдсон хүмүүжил байж байгаа учраас амин хувиа хичээгээд одоо бусдыг нэг хохироодаг тийм юмнаас нэг жаахан холдуу байх болоо даа л гэж бодохоос биш бусдаар бол одоо бүтэл муутай л уусууд штэ. Тийм учраас тэринд бол одоо нэг эмзэглээд одоо эдгээр ингээд нэг тодорхойхгүй байдаг юм байна. Эдгээр одоо мундаг гих гээд байгаа юм. Тийм ойлголт биш. Өнөөдрийн энэ Монголын нийгэмд чинь бий болчиход байгаа энэ зүйлийг бид нар яаж хурдан хугацаанд одоо арилгах юм бэ? Бид нар өдөр болгон хууль үйлдвэрлэж байна. Энэ нийгмийн одоо хэмжээнд бий болсон энэ хүчирхэл хүний эрхийг зөрчиж байгаа энэ бүх юмтай тэмцэхийн тулд бид нар хууль үйлдвэрлээд байдаг. Хууль цагдаагийн байгууллагынхаа одоо бүгдийн орон тоог нь нэмээд байдаг. Үүн чинь одоо бид нар эхнээс нь сэтгэлийн боловсролынх нь хувьд бид нар ажиллахгүй бол бүгдээрээ цагдаа болооч одоо бүтэхгүй шүү дээ. Сайрхан бол одоо энэ цагдаа хууль хүчний байгууллага дотроос хичнээн одоо олон асуудал гарч байна. Хамгийн одоо ихтгэл хүлээсэн төрийн алба, бүр яамны одоо газрын дарга, хүн амын хэрэг, аллаг, үгүй ер нь аль юм хэлж барих юм бэ? Тийм учраас бол одоо зөвхөн хуулийн хэм хэмжээгээр одоо зогсуулна гэдэг энийг ингээд түлхэж хаяад дахиад одоо хэдэн 10 жил явах юм уу? Тэгж болохгүй байгаа юм л да. Одоо өргөн гүшүүн цэрэн бэлийн даваас руу жанжин цохоод энэ байна. За баярлалаа. Энэ